Тэгээ манкараас уралтын төг мэдчихлээ. Өнөөдөр болохоор хамгийн онцгой зүйл нь гэх юм бол Улаанбаатар хотоос холон багштайгаа мэдчилж байгаагаараа маш онцгойгаа. Сайн бацхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, Dream on Korea сурвалжийн төв маань 5 жилийн дараа анх удаа Солонгосоос Монголд ирсэн байна. За, тэгээд миний хувьд гэвэл Монголд одоо 20 жил амьдраагүй. Тэгээд яг Монголд нэг ч удаа ирээгүй 8 жилийн дараа Монголд ирсэн байна. Ингээд та бүхэндээ Улаанбаатарт олзох холсондоо маш баяртай байна. За тэгвэл холон багш та Монголд ирээгүй удсан юм чинь одоо Монголд байгаа Улаанбаатарт байгаа ихтэй сургууль руу явах гэж мөрөөдж байгаа зүгээр солонгос тавчиж ажил хийхийг хүсэж байгаа гэрээгээр ажиллаж байгаа ч юм уу ямар нэгэн зорилгоор эмнэлгийн зорилгоор эмчлүүлэхийн тулд одоо солонгос улсыг зорж байгаа хүмүүс их байдаг шүү дээ. Тэр хүмүүстэй зориулан лекц хийх гэж сонсон. Тэр лекцээр та яг ямар зүгээр лекц тавих вэ? Тэр талаараа яриач. Бас их солонгос очиод их сургуульд очиод ямар нэгэн ямар их сургууль вэ сонгох вэ ч юм уу? Тэнд очиод удаагүй учраас яг юу хийхээ асууж мэддэг хүн байдаггүй шүү дээ. Тэр талаараа ярьж өгөөч. За, энэ удаагийн лекцээрээ дамжуулаад миний хувьд бол одоо яг оюутны амьдралаар амьдарсан маш олон жил тийм ээ. Бакалавр, магистр, хичээл бичлэгийн хэмжлэн бүгдийг одоо өөрийн биеэр тоолсан. За, тэгээд Солонгост одоо дөнгөж анх удаа сурахаар ирж байгаа оюутнуудаа зориулан одоо Солонгост ирэхийн өмнө яг юуг анхаарах ёстой бэ? Хэлээ хизээ сурах ёстой бэ? Солонгос хэлийг хизээ одоо ямар акшнд яаж сурвал одоо маш хурдан аргаар сурж болдог вэ? За, мөн одоо гэрээгээр ажиллахаар ирж байгаа хүмүүстэй зориулаад гэрээний шалгалт гэж байдаг. Гэвч тэрийг одоо өгөөд ирж байгаа хүмүүс маань одоо анхан шатны мэдлэггүй ирснээсээ болоод маш их асуудалд орсон тохиолдлууд их байдаг. Тэгээд Солонгост одоо ганцхан Dream on Korea сургалтын төв ажиллахаас гадна одоо цагдаагийн орчуулга, эмнэлгийн орчуулга гэдэг мэрэгжлийн орчуулгад их хийдэг учраас одоо тэрхүү одоо ажиллагаа дамжуулаад маш одоо хүнд хэцүү зүйлүүдийг их мэдэрдэг. Тэгээд монголчуудад туслаад маш их сайн дурын ажил бас их хийдэг. Тийм учраас одоо Солонгос руу анхлан зорж ирж байгаа одоо сургуулаа сонгож чадаагүй ч юм уу те солонгос хэлээ яаж сурхаа мэдэхгүй байгаа хүүхдүүдтэй одоо солонгос хэлийг эрхэн яаж амархан аргаар сурах вэ? За, мөн солонгос дээрхийн одоо визний англи ямар ямар англи байдаг вэ? Ганцхан сургуультай ороод хэлийн бэлтгэлээ төгсөөд сургуулаа төгсөөд одоо амжилттай хүрнэ гэж байхгүй. Сургуулаа төгсөхдөө ажлын байр хэрхэн яаж олох вэ гэх мэтлэн одоо энийг асуух хүн байхгүй. Солонгост одоо ганцаараа ялангуяа хамаатан садан байхгүй. Ганцаараа солонгос их нутгаа орхиод хүний нутагт ирсэн хүмүүс одоо маш хэцүү байдаг. Тийм одоо зөвлөлүүдээр энэ хөл ийцэн дээр одоо зөвлөгөө өгөх байгаа. Тэгээд дээрэс нь солонгос одоо хууль дүрэм ямар байдсан бэ? Мөн одоо топик шалгалт маш зайлшгүй шаардлагатай. Ганцхан оюутнууд биш одоо бусад бүх хүмүүс ч гэсэн топик шалгалт одоо маш их шаардлагатай байдаг. За, мөн одоо солонгосын одоо визний англи нь одоо ямар юм бэ? Яавал би солонгос удаан оршин суух визээ авах боломжтой вэ гэх мэтлэн энэхүү одоо зүйлүүдийг өөрийнхөө амьдралын туршлага дээр талгарлан та бүхэндээ одоо маш сонирхолтойгоор 2 цаг одоо үн төлбөргүй лекц тавьхаар ирсэн байгаа. Багшаас та нэг удаан оршин суух визний талаар ярьна гэсэн тий. Удаан оршин суух виз, тэгээд бас дипломат ажлын виз байгаа. Тэгээд гэрээгээр ажиллаж байгаа хүмүүстэй зориуллаа лекц тавих гэж байгаа учраас та заавал оюутан зорилгоор ирэхгүйгээр энэ лекцэнд маш өргөн хүрээтэй болж байгаа. 9 эхний өдөр нь болохоор 9 сарын 4-ний өдөр буюу одоо автоплаза бүгд юм 100 айлын автоплаза байдаг шүү дээ. Тэрний замын хойд талд нь MNBC TV гэж байгаа. MNBC TV чанг хойно нь болохоор 10 дугаар хороо гэж байгаа. 10 дугаар хорооны иргэний танхим 16 цаг 30 минутаас болно тий. Эхний өдөр бол тэнд болно. За, хоёр дахь өдөр нь болохоор 9 сарын 7-ны өдөр бүгдээ улсын их дэлгүүр мэдэн шүү дээ. Улсын их дэлгүүрээ маань баруун хойно байдаг. Чингэлтэй дүүргийн 4-р хорон дээр одоо 5 цагаас тус тус цохогдох болно. За, ингээи 2 өдөр лекц хийчихэд тэгээ багшаа бас арай тусгайлан зөвлөгөө өгнө гэсэн шүү дээ. Тэр нь хийзээ юм бол
За тэгэхээр одоо хүмүүс маш их асууж байна л да тийм ээ. За солонгост ирж байгаа хүмүүс онлайн сургалтыг асууж Монголоос маш их холбогддог. За тийм миний хувьд гэвэл солонгос одоо байгаа Dream on Korea сургалтын төв маш ачаалттай ажилдаг байгаа. Тэгээ нэг бүрчлэн одоо хариулт өгч чаддаггүй. Тэгээ Монголоос одоо анх одоо 18 настай сургуулаа дөнгөж төгссөн. За мөн сургуулаа төгсөх гэж байгаа 10 11 дугаар ангийн хүүхдүүд эйж аав нь одоо солонгост ажиллаж амьдардаг маш олон тайптай маш олон төрлийн хүмүүс байгаа. Тэрхүү хүмүүстэй зориулаад 9 сарын 7-нд одоо энэ хүү лекц маань одоо 2 өдрийн турш явагданаа. Тэгээ хамгийн сүүлийн өдөр болох 9 сарын 7-нд болсон лекцийнхаа маргааш болох 9 сарын 8-ны өдөр Монгол цагаар өглөө 10 цагаас 12 цагийн хооронд одоо хүмүүстэй бас үн төлбөргүй зөвлөгөө өгөх гэж байгаа. 2 цагийн турш гэсэн үг тийм ээ. За тэгэхээр холбогдох утас болон одоо мэйл хаяг болон Facebook, Instagram бүх одоо social media ингээд холбоосуудыг оруулж өгөх учраас сонирхсан хүмүүс байвал одоо холбогдоод ирээд 2 цагийн турш одоо хуулийн талаар за мөн одоо солонгост одоо жишээлбэл жолооны өмнө хэрхэн яаж авах вэ гэдэг юм уу тийм ээ. Эсвэл одоо оюутнаар ирэх гэж байна. Танаагаар зуучлуулахар одоо яад юм бэ гэхээр одоо тэр нарийн дэлгэрэнгүй мэдээллийг одоо өгөх байгаа. За мэдээ солонгос руу сургуульд ирэхийн тулд одоо барьцаа мөнгө гэж авдаг байгаа. За манай сургуулийн төв болохоор яг сургууль одоо нэр бүхий сургуулиуд болон өөрийнхөө хүссэн сургууль хэлийн бэлгийг бүгдэнд нь зуучилж өгдөг ба ямар ч одоо үл хөдлөх хөрөнгө болон эд зүйлсийн ямар ч одоо барьцаа авдаггүй байгаа. Зөвхөн зуучлалын хөлс гэж авна. Гэх мэтлэн одоо нарийн мэдээллүүдийг одоо тэр өдөр 9 сарын 8-ны өдөр ирээд 2 цагийн турш одоо та бүхэн ирээд одоо үн төлбөргүй авах боломжтой байгаа. Тэгээд бас багш нэг юм ярьсан шүү дээ. Коллеж солонгос ихтэй сургууль гэлтгүү. Коллежийн төвшөнд суралцаад ажил хийж болдог гэсэн тэр талаар ярьна гэсэн шүү дээ. Тэр талаар бас та ярьж өгөөл. За тийм солонгосаас одоо Чонмондэгё гэж ярьдаг байгаа. Мэргэжлийн одоо юу коллеж гэсэн үг тийм ээ. За мэргэжлийн сургууль маань болохоор одоо ихэвчлэн Юнхаб гэж байдаг байгаа. Гагнуур болон одоо инженер гих мэтлэн маш олон төрлийн мэргэжилттэй байгаа. За тэрхүү одоо коллежууд маань 1 жил юм уу 2 жилийн хугацаанд сурах боломжтой. За тэгээд та ганцхан төлбөрөө төлөөд очиод сурахын хажуугаар тэнд одоо яд гэхээр давхар одоо ажил хийгээд E-US гэдэг байгаа тийм ээ. Давхар ажил хийгээд одоо мөнгө олох бол бүрэн боломжтой байгаа. За тэгээд дээрэс нь визний ангиллууд гэж байгаа тийм ээ. Одоо солонгост байгаа Монголоос анх одоо сүүлийн үед 6 сарын визтэй грин ажилтан гэдээ одоо гарцсан байгаа. За тэр E8 одоо E төрлийн виз үчин бүгд ер нь бол мэрэгжлийн бос ажиллах одоо визний төрлүүд байгаа. Тэгэхээр одоо тийм одоо визээр хэрхэн яаж одоо солонгост ер нь ямар аргаар очиж удаан амьдарч болох вэ? Тэг удаан амьдарсны дараа одоо яг багшнаа сайхан сайхан бизнес дээр одоо 10 жилийн виза аваад 2 жил болж байна л да. Тэгэхээр 10 жилийн визээр одоо Америкийн ногоон карчиг солонгост бүр ингээд удаан амьдарч болно гэсэн үг. Одоо тэрхүү сүүлийн үед одоо гэр бүлээрээ солонгос улсыг зорж байгаа хүмүүс маш их байгаа. Яг гэр бүлээрээ очиж амьдрахад одоо байр хаанаас хайдیں۔ Очоод одоо төлбөр мөнгө нь хэр байдیں۔ Барьцаа нь хэр байдیں۔ Монгол сургуульд орохоор яадیں۔ Одоо хүүхдүүдтэй болон солонгос сургуульд орохоор яадیں۔ Гэх мэт л одоо маш олон одоо мэдээллийг та бүхэндээ өгч чадах гэж байна. Төний дараа манай Dream on Karen шинэ намба үлгэрдэж авсан байгаа. Та бүхэндээ энэ бичлэгээ тохиолдуулаад шинэ намба танилцуулъя гэж бодсон юм аа. За манай шинэ намба тараа. Ийг үргэн гой хоёр цэнхэр, шар хоёр өнгийн намтай болсон байгаа. За энэ хоёр намныхаа талаар багшаа ярьж өгөөрэй. За дөнгөж сая одоо солонгосд ирэхийнхаа өмнөхөн одоо энэ хоёр намба гар дээрээ аваад хэвлэлтэндээс гаргаад дөнгөж шинээр ингээд ажилсан байгаа. За энэ хүн ном маань ийм нэгэн одоо авсаархан байгаа. Тэгээд сэдв нь 20 сэдвээс бүрдсэн. За монголчуудад зориулсан солонгос хэл зөвмөн одоо миний хувьд гэвэл солонгост одоо монгол хэлний багшаар ажиллаад одоо 10-аад жил болж байна. Тэгээд солонгос баггүй болон солонгос амьнартай. За тэгээд энэ удаад Монголд ирснээрээ тохиолдуулаад Монголд одоо ажиллаж амьдардаг мөн суралцдаг одоо солонгос амьнартай бас одоо билег болох гэж очирсан. Тэгээд монголчуудад зориулсан солонгос хэл болон солонгос хэл нь мөн 20 сэдвтэй одоо амьдралд хэрэглэгдэх бүх одоо үг хэллэгүүд дэлгүүрт яадаг, банкнд яадаг гэх мэтлэн за тэрийг оруулж өгсөн. За ингээд солонгосоор зориулсан монгол хэл маань мөн адил одоо 20 сэдвтэй ба доор нь одоо галгийг нь оруулж өгсөн байгаа. Яагаад гэвэл монгол хэл маань одоо
дуудлага нь маш хэцүү учраас тийм ээ. За монголчууд зориулсан одоо энэ ном маань саяхан хэрэгтээс гараад энэ QR код оруулаад өгсөн байгаа. QR кодоор нь тун удахгүй багш нь одоо өөрийнхөө хаалгаар зөв одоо дуудлагаар жишээлбэл одоо дэлгүүрт ороод тийм ээ. Энэ хідвэ гэхийг солонгосоор юу гэхийг одоо яг зөв дуудлагаар нь одоо MP3 болгоод одоо QR кодоор нь хайгаад олж гарч ирэх нь одоо оруулах болно. Ингээ та бүхэндээ зориулаад энэ хүн ном маань бас тийм үнэтэй биш байгаа 10,000 won гэж байгаа. Тэгээд аваад явхад асархан ийм гоё бэлгтэй ирсэн байгаа шүү. Аваарлаа гэсэн. Тэгээд бас лекцэнд ирж байгаа хүмүүстэй та маш гоё урамшуул зарласан гэсэн чинь тэрийг та нэг яриад өгөөд. За энэ удаагийн лекцээр дамжуулаад манай үлцэн их багш маань одоо Монгол дахь бүх ажлыг хариуцаж хийдэгээ. За тэгээд манай Dream on Korea төвөөс маш олон одоо 10 гаруй гарын авлагууд гарсан. Топик юм бэтгэл жолооны ном, хансны ном гэлбчлээ. Тэрхүү номнууд маань бүгд Монгол дахь одоо төв интер номын дэлгүүрт байдаг. За би ихийнхэн өмнө үнийг хараад гайхсалтай тийм ээ. Интер номын дэлгүүрт нэг ном маань одоо яг өөрийн үндсэн үн дээр 30% нэмж авдаг. Аа тэгээд нэг ном маань маш өндөр төлбөр үнэтэй байсан. Гэвч одоо тэр ном маань эрэлт хэрэгцээ ихтэй байдаг юм шиг байна тийм ээ. Тэгээд энэ удаагийн лекцээрээ дамжуулаад интер номоос одоо нэмэлтээр одоо 30% мэдээж байхгүй. Тэрэн дээр бас дахиад нэмээд үндсэн одоо солонгос зардаг үнээсээ 30% хямдралтай та бүхэн манай Dream on Korea-гийн бүх номнуудыг худалдан авах боломжтой байгаа. За тэгээд та бүхэн бүртгүүлгийг хүсэх юм бол одоо дээр харагдж байгаа эсвэл доор харагдж байгаа линк, doc Google Docs линк байгаа. Тэрэн дотор email хаягаа болон утасныхаа дугаарыг дэлгэрэнгүй бичиж олоо. Бичээд бүртгүүлээрэй. За тэгээ линкээр бүртгүүлсэн хүмүүс маань бүгд одоо ерөнхийдөө бол нэлийн олон хүмүүс бүртгүүлсэн байсан. Тэгээд та бүхэн маань одоо Монгол утасны дугаар байгаа. Тийшээ холбогдоо. Та бүхэн одоо тодорхой мэдээллийг маргаашнаас эхлээд бүртгүүлсэн бүх хүмүүст л байгаа. Мэйл хаягаар илгээх болно. За баярлалаа гэсэн. За ингээд удахгүй лекцэн дээрээ уулзцай. За үлцэн их багш маань байгаа болохоор төрөхгүй байх гэж найдаж байна. Би бас одоо маш удаан хугацааны дараа Монгол ирсэн учраас одоо газар сайн мэдхгүй маш олон юм өөрчлөгдсөн байна. За тэгээд ер нь бол та бүхэн Монголдо амьдардаг учраас одоо энэ хүү хоёр газар маань аль болох хотын төв байгаа газрыг сонгосон. Тэгээд ирээд өөртөө хэрэгтэй мэдээллийг их аваад та бүхэнд одоо аль болох их мэдээлэл хүргэсэн бол сайхан байна гэж бодож байна. 9 сарын 4 болон 7, 8-ны өдөр уулзцай. Баярлалаа.